учраас хүлээлт бас өндөр байгаа. Танд амжилт хүсье. За тэгээд засгийн газар тэгээ сайдууд хичээж ажиллаж байгаа ч гэсэн үр дүн гарахгүй байгаа тал бол гараад байгаа. Тэг үүнийг бол шалтгаан нь бол салбар хоорондын уялдаа холбоо муу байгаатай холбоотой наа гэж харж байгаа. За сая одоо гишүүн бас хэллээ. Хот гэтэл засгийн газраас хамааралгүй нэг бие даасан нэг вант улс шиг л байна те. Та ер нь хоттой яаж ажиллах вэ гэдэг. Тэр дарга нь хэн байх нь хамаахгүй. Ер нь хоттой манай засгийн газар маань нийслэлтэйгээ яаж ажиллах юм бэ гэдэг талаар асууя. Мөн их хурл засгийн газрын уялдаа холбоо ч гэсэн бол байна. Баахан ажлын хэсэг байдаг, байнгын хороод байдаг. За тэгээд засгийн газрын гишүүдийг дууддаг, агентлагийн дарга нарын дуудаж ирээл баахан яриад бид нар асуултууд тавьдаг, ярьдаг. Тэгээд нөгөөдөл нь хариулсан болоод ингээд явдаг. Тэгээ эргээд гүйцэтгэл ерөөсөө тайлагнадгүй, хяндаггүй. Ер нь бид нарт энэ хариуцлагын тогтолцоо эргэх холбооны тал дээр та ямар шинжил өөрчлөлтийг хийх вэ гэдгийг бас асууя. За тэгээд үндсэн одоо асуулт байна. За би бол одоо бас боловсролын салбарыг төлөөсөн эксперт хүн. За өмнөх засгийн газар бол хүний хөгжлийг мегатеслийн хэмжээнд авч үзнэ гэж амласан, ажилласан. За та үнийг үргэлжлүүлнэ биздээ гэж итгэж байгаа. За бид ч гэсэн энэ талаар одоо очрол дарахтаа бол нэлээд санал солилцож бас ажлын хэсэг бодлогын хорог бол бас ахалж ажилласан. Тэгээ Монгол улсад бол ядуурл үнэхээр бодиттой нүүрлсэн байна. Иргэдийнхэн боловсролыг дээшлүүлэхгүйгээр энэ ядуурлын тойргоос бол гарахгүй. Бусад улсын туршлага бол үнийг л баталдаг. Ард иргэдийнхэн боловсролд хөрөнгө оруулалт хийж хувь хүн нь бие даах чадвартай, өөрийн амьдралаа өөрөө аваад явчих тийм чадварт сургах тал дээр л бид одоо анхаарч ээж бид нар Монгол улсын хөгжил ирнэ гэдгийг хардаг. Та боловсролын талбарт яг юуг нэгдүгээр тавьж юунаас эхлэх вэ? Боловсролд олон жилийн турш бүгдсэн олон асуудал байна. Үүнийг богино хугацаанд ч юм уу сонгуулийн энэ хугацаанд шийднэ гэж одоо попорч худлаа ярддаг үе сайдууд байсны л хоргаагаар энэ бол ингээд цогцороо шийдэгдэхгүй байна. Одоо өнөөдөр төрийн эмчийн сургуульд 200 гаруй мянган хүүхэд нэг ангид 40 50 60-уулаа сууж байгаа. 10,000 гаруй орчим багш одоо дутагдaltaй байгаа. Ийм учраас одоо зарим хичээлийг үзэхгүй, ялангуяа байгалийн ухааны хичээлийг үзэхгүй төгсөж байгаа. Тэгээ ийм нөхцөлд бол бид нар одоо чанартай боловсролын тухай огт яригдахгүй. Тэгээ үүнийг бид ингээ хүлээн зөвшөөрөө суугаад байгааг та бас юу гэж хардаг вэ? Тэгээ Монгол улсын 5 жилийн хөгжлийн төлөвлөгөөнд бид нар боловсролын салбарын KPI эдийн засгийн яамн дээр очиод бас энэ 19 мянган багш дутагдах талаар тодорхой төсөл хөтөлбөр бол гаргаж өгсөн байгаа. За очрол шин хариулъя. За 21 аймаг нийслэлтэйгээ хамтын ажиллагаагаа уялдуулж ажиллана. Сахилга хариуцлага нь ихэн шаардна. Их хурлаар батлагдсан үйл ажиллагааны хөтөлбөр жилийн төлөвлөгөө дээрээс нь засгийн газрын дэвшүүлж байгаа бодлого зорилтыг аймаг орнуудыг нийслэл бүх шатанд дэмжиж, ажиллаа уялдуулж ажиллах хэрэгтэй. Монгол улс бол төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улс шүү гэдгийг үргэлж санаа гэдгийг би шатны одоо өдөрлгуудаа намын даргын хувьд тэр гүйцэд засаглалын тэргүүнээр сонгож ажиллаж байгаагийн хувьд тэр бас хариуцлага ярьж ажиллана гэдгийг бас хэлье. Тэгэхээр энэ бол мэдээж одоо үр дүн шаарддаг ажил. Тэгэхээр зөвхөн цаашдаа нэг зүйлийг бодтой байх хэрэгтэй. Сая 5 жилийн чиглэлийг оруулж ирэхэд үндсэн үзүүлэлтүүд, салбарын үзүүлэлтүүд гээд хэмжиж болох үйл байдлаар одоо тавьсан. Жишээ нь бид нар эдийн засгийн өсөлтийг тооцоход хөдөө аж ахуйн салбарт хэдэн нэг хувиар одоо энэ эдийн засгийн өсөлтөнд нөлөөлөх юм бэ гэдгийг тооцож тэр макро тоонуудыг төлөвлөдөг. Яг үүнтэй адилхан бид тухайн олон улсад барьж байгаа индексүүд дээр тухайн салбар ямар нөлөө үзүүлэх юм бэ гэдэг дээр дандаа нэг хувиар тавьсан 5 жилийн чиглэл баталсан. Яг үүнтэй адилхан би бүх шатанд энэ KPI-уудыг тавьж үнэлнэ. Үүнийг нээлттэй дашбордоор олон нийтэд харуулнаа. Ингээ олон нийтийн хяналтанд ор арга хэмжээнүүдийг одоо үе шаттайгаар авна гэдгийг бас хэлье. Боловсролын салбар дээр хамгийн эхлээд авч хэрэгжүүлэх арга хэмжээ бол 19 онд тухайн үед их хурлын гишүүний хувьар санаачилж инх хамгаалан гишүү ажлын хэсгийг ахалж батлуулсан багшийн хөгжлийг дэмжих тухай хууль хэрэгжүүлнэ. Анх гүйцэтгэлийн үнэлгээг энэ хуулинд хийсэн.
туслах багшийн орон тог бий болгосон. Ийм үйл. Нэгсэндээ бол багшийн хөгжлийг дэмжих асуудлыг шийдвэрлэж энэ багш нараа дэмжиж, багшаараа дамжуулж энэ боловсролтой нийгмийг бүтээнэ гэж зорж байгаа. Хоёрт бол хүүхэд бүр нөгөө хамгийн ойрын сургуультай хамгийн ойрын цэцэрлэгтээ явах болцоог л бид нар бүрдүүлэх хэрэгтэй байна. Тэрнээс биш одоо сум болгонд 10 жилийн сургууль барьлаа гэд тэнд очиж хэн багшлах вэ? Очих багшийн нийгмийн баталгаа цалин үйлсээр нь ямар нэгэн урамшууллын механизм хийхгүйгээр хүүхдийн хичээлийн хоцрогдлоос чөлөөлөх, тэр дэлхийн нийтийн мэдлэгийн хоцрогдлоос чөлөөлөх тийм ажил хийгдэггүй. Тийм ч учраас бол тэр орон нутагт байгаа сум байгаа сургуулийн чанар хүртээмжийг дэвшлүүлэхэд бол нэгт бол одоо Улаанбаатар хот дээр хэрэгжүүлж байгаа нэг Google-ийн референс сургууль гэдэг байгаа. Хүүхэд бүр компьютераар дамжуулаад клауд орчноос мэдээлэл түгээж улс орны өнцөг болон бүрт одоо тэр мэдлэгийн хоцрогдлоос чөлөөлөх ажлыг хийх зорилт байна. Хоёрт бол цэцэрлэгийг шийдсэн арга шиг хотхны сургууль гэдэг зарчмыг хэрэгжүүлэх нь зөв гэж би үздэг. Ингээд хамгийн ойрын сургуультай хүүхдүүд орох буюу их хурлаас баталсан боловсролын ерөнхий хуулинд бага сургууль байгуулах эрхийг олгосон. Бага сургууль дээр тавигдах шаардлагыг буулгана. Нэгсэндээ залуу гэр бүлүүд, залуу бизнес эрхлэгч нар бага сургууль байгуулж үйл ажиллагаа явуулах, хувьсах зардлаар нь түүнийг дэмжих, бие дааж хөгжих яг цэцэрлэг шиг зарчмаар цаашдаа боловсролын салбарын хүртээмж хоцрогдлыг арилгахгүй бол сургууль барьлаа гэд багшгүй болсон. Ийм нөхцөл байдал байна. Тийм учраас энэ салбарт хийж хэрэгжүүлэх олон ажлууд байгаа. Тэгээ Галбаатар гишүүн их хурал дээр ажлын хэсгийг ахалж байгаа учраас таны дэвшүүлсэн бодлого үйл ажиллагаа. За, Галбаатар гишүүнд 1 минут. За баярлалаа. Маш тодорхой зүйлийг ярьж байна. Таны дэвшүүлж байгаа яг энэ зүйлтэй бол бид бол одоо яг энийг л ажил хэрэг болох гэдэг нь бидний хувьд бол хамгийн чухал байна. Тэгэхээр KPI-ийг бол их тодорхой тавьсан. 5 жилийн төлөвлөгөөнд бол оруулсан. Нэг ангид байх хүүхдийн тоог 40-оос дээш оруулахын тулд 108 сургууль 95 цэцэрлэг. За 19 мянган багш дутагдж байгааг бид нар ямар дөрвөн арга хэмжээ авбал энэ багшийн бодит хоцрогдлыг арилгаад зөвхөн тоон хомсдол төдийгүй чанарын хомсдлыг арилгах вэ гэдэг тал дээр бол одоо би эдийн засаг хөгжлийн яамны газрын даргуудтай бас тооцоо хийж байгаа сангийн яамныхантай бол нэлээ ярьж тохирч тооцоолыг өгсөн байгаа. За энэ дээр таныг бас онцгой анхаарч өгөөд дэмжиж ажиллахаараа гэж хүсэж байна. За танд амжилт хүсье. За, Жудгийн Баярмаг гишүүн.